Айн баяр салбарын олголт амжилт түүгийн сургамж өнөөгийн нөхцөл байдлын талаар хэлэлцүүлдэг үнэлээ. Мөн Баянзүрх дүүрэг эрхчлөлтөд худалдааны дүүрэг болохоор зорж байна. Дүүрэг орон нутгийн зүгээс аж ахуй нэгж байгууллагуудад дарамт хүндрэл учруулахгүй зорилт тавьж, хүчний худалдаа бүхий тохилог дүүрэг болохоор онцоллоо. Түншлэн салбарта манлайлан ажиллаж байгаа 55 хүнийг мэдлэг ур чадвар хүч хөдөлмөрөөр дайчилан үр дүнтэй ажиллаж салбарта үнэтэй хувь нэмэр оруулсныг нь үнэлэн шагналаа. Худалдаа арилжааны дүүрэг болохоор бид нар бас төлөвлөд байна. Яагаад гэвэл бид нар бол аж ахуйн нэгж байгууллагуудаа бүхэл боломжоороо дэмжиж ажиллах ийм чиглэлийг бас бодлого гаргаж гаргаж байгаа. Шүний худалдааны гудамжийг бий болгоно. Худалдааны гудамжийг. Худалдааг 24 цаг хийн. Бүх одоо төлөвлөлт юмнууд хийгдсэн байгаа. Аж ахуйн нэгж байгууллагуудаа дэмжих тал дээр бид нэлээд одоо амбицтай ингэж ажиллах гэж ингэж бодож байгаа. Хүн хаана бэ? Тэндэл бүх үйлдвэр үйлчлэгээ явуулчихжээ. Тэнд одоо нийтийн хоол, үнс бүтээг одоо хөнгөн үнсний бүтээгдэхүүн, салах нарийн бонус хуулаад, хувц хунар гэж хүний юу л хэрэгэлдэг бүх юм энэ одоо үйлдвэр үйлчлэгээгээр одоо явдаг юм аа. Одоо үргэлж одоо үйл ажиллагааг дэмжиж ажилладаг одоо дүүргийнхаа хамт олон, худалдааны хэлтсийн хамт олон нийт Монголынхаа одоо худалдаа эрхлэгчтэй, худалдааны байгууллага үүсч үзсний 100 жилийн амьдыг хүргэе. Айн арга хэмжээнд Баянзүрх дүүргийн удирдлагууд Улаанбаатар хотын захиргаачийн ажлын албаны хүнс үйлдвэрлэл худалдаа үйлчлэгээний хэлтэс Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг 250 гаруй бизнес эрхлэгчид үе үеийн ажилтан албан хаагчид ахмадууд оролцлоо. Худалдааны салбараа 100 жилийн турш хөгжлийн урт замыг дуулж иргэдэд аюулгүй баталгаат бараа бүтээгдэхүүн нийлүүлэх хэрэглэх нөхцөлийг бүрдүүлэхийг зорин гэрсэн бөгөөд Баянзүрх дүүргийн хэмжээнд 3200 гаруй иргэн аж ахуй нэгжүүд энэ салбарт хүчин зүтгэж байна.